За өнөөдөр нэг хідэн найстаа асуугаад моцоглолтой явахч байна. За бүтэн өвөл одоо моцлоо унааг одоо моцоглоо унжиглахч байна. Маш их баяртай байна. Өнөөдөр бас тийм гольф тоглоно. За та бүхэндээ бас сайхан үзүүл хийвс болж байна. За энэ бол ерөөхдөө 2022 оны бол хамгийн ихний одоо мотоблог маань эхэлж байна. За энэ жил бол би ерөөхдөө нилээд мотоблог бол оруулах гэсэн бодолтой байгаа. За мотоцикл бол одоо миний хоббинуудын бол нэг байгаа. Шатар, мотоцикл, рок хөгжим гэдээ би бол олон янзын хоббитой байдаг. Тэгээ нэг хобби нь бол ерөөхдөө энэ одоо мотоцикл те нилээд эрсдэл өндөртэй хоббинуудын маань нэг юм байгаа. Тэгээ Монгол улсад маань хавруулсан байна. Тэгээ ямар ч юм одоо мотоциклтай хүмүүс бол одоо хаа сайгүй харагдах босыг та бүхэн бол надаар хэлүүл түр мэдж байгаа байха. Тэгээ мотоциклтай холбоотой хэрэв та наа ямар нэг асуух зүйл, ямар нэг юм дээр бичлэг хийлгэмээр бол та бүхэн маст доор комментэн дээр бичих болон шүү. Би та нарын хүсэлтийг биелүүлээд ерөөхдөө мотоциклтай холбоотой бас бичлэг бас оруулж болно гэсэн. За би тэгээд ерөнхийдөө бол нийт бичлэгүүдийн одоо миний одоо сувг тэ Agis Adventure гэсэн сувгийн маань 80% нь бол шатрын бичлэг байв зүгээр юм болов гэж бодож байна. За нэг үлдсэн 20% нь магадгүй мотоблог болон янз бүрийн тийм аяллалын байгалийн дурсгалт газруудын талаарх бичлэг байвал зүгээр юм болов гэж бодож байна. Тэгээ миний шатрын бичлэг бол маш их үзэлтэй байгаа. Та бүхэнд маш их баярлалаа. Өнөөдрийн бичлэгээрээ шатраас нэг баазар хүн дээрөө ерөнхийдөө мотоциклтай тийм одоо бичлэг бол өнөөдөр хийж байна. За тэгээд ерөнхийдөө та миний сувгийг та subscribe болж амжаагүй байх юм бол манайхаа subscribe дараарай. Хамгийн чухал нь хонгон дээр нь дараад тэрэд all гэдгийг сонгон шүсээ бүгдийг нь гэдгийг нь. Тэгэх юм бол миний хийж байгаа бичлэг болгон бол танилцох notification болом очих болно гэсэн үг. За тэгээд ямарсан бүгдээрээ өнөөдөр гоё мотоциклтай Улаанбаатар хотын гудамжаар аялья. Манай нэг хідэн найз юм одоо golf тоглож байгаа. Тэрэн дохоор нөгөө баг тэнгэрийн аманд гсэн. За баг тэнгэрийн амтын golf-ийн шинэ газар нэгдэж байгаа юм билэ. Тийш очиод ер нь ямар хөө газар байдгийг бас сонирхъя гэж бодож байна. За тэгээд бүгдээрээ их хурцтай ганц зүг байгаараа манайхаа та бүхнийг уйдахгүй гэж амлая. За утас маань дуурал байдаг. Утасаа дуурдаг. Та байна уу? Байна уу? Аа байна байна. Шангрилагийн нэвд явж байна. Аа наад чиг сайн мэдгүй хаана байдгийг багт ингэ явж байгаа. За. За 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 за. Окей. Ямар амар төгжрэлтэй вэ? Мотоцикл үүрд явхад хэцүү байна яа бодлоо. Аашгүй. Энэ ах юу гэдэг? За тэгээ миний яриа хэр сайн сонсож байгааг би бас сайн мэдэхгүй байна. За тэгтээ ямар ч гэсэн энэ хүү бичлэгээрээ бол хэрэг гайгүй сайн сонсож байгаа бол та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Заагаа. Замын төвчлөлд бол зөвхөн машин байд юм аа. Машин байдгүй юм аа. Тэгээ бол харуулъя. Сурон. Сурон байна. Эй юу. Найс. Воо. Тийм даа ёо. Хайртай. Шо? Вау. Ийм гоё газар үт юм байна. Усын амгаалттай газар юм байна. Маш гоё дахан цаас усын амгаалт. Тийм газар юм байна. Өөрийн газар үт.
тэр ногоон юу гэх юм бэ? Таа. Атнаа маруу нэг 7812. Ой. Атлаш уу? Араад хийдүүлтэнэ. Амны зонтрод үлдэнэ. Тэрэн дээр ах шүү. Таа шүтлэхгүй. За ирлээ ирлээ. Энэ юм байна аа. Голфийн газар. Монгол Golf Driving Range. Инг орто. Ачаа. Авайсаа. Ай. За энэ газар юм байна аа. Golf. За. За юу нөгөө? За. Эй, юу вэ? За санаа. За. Олчлаа шүү. А ийм газар үү гэвэл те. Янзэ. Оо, найс. Вау. Цаг шиг юу энэ? Ажил өндөр. Өндөр. За анхудаа төгсөж байна. За яг байна яг. Яг хүмүүстэй байна. За голфийн хөдөө барилт нь бол ингэж байх хэрэгтэй юм. Эрхи ураг бол ийм байж болохгүй. Яг ихцхэн байх хэрэгтэй юм байна. Тэгээд пан пан. Яа, гой цогтой шүү. Тэгээ. Болж байна. А бичлэг явж байна. А явж байна. За, за бид хөдлөгч байна. Өнөөдөр маш их хөдөлтэй байлаа. За тэгээд моциклтай хуртаа тахад бол бага зэрэг салхитай тийм өдөр байлаа. Гэхдээ бид нар бол өнөөдрийг бол маш гоё хөвгөлтэй өнгөрөөлөө. За тэгээд дараагийн бичлэг бол шатрын бичлэг байх болно. Дараагийн бичлэгээр дахин уулзъя. Баярлалаа.
байхгүй.